Тавьж явуулж чадахгүй хүнийгээ хэзээ ч харахгүй. Дуртай киног нь үзэх үедээ чи явуулна. Тэр хүнийг бодох бүртээ өөрөөсөө холдуулна. Энэ бүгдээс зугтаж чадахгүй учраас нүүр тулна. Сүмбүү гэж чиний бодож байснаас өөр хүний ард. Тэгэхдээ чи жаргалтай байгаа гэдгээ битгий март. Хэн нэгнээс 40 жил зуурч үлдэнэ гэж үгүй. Тэр хүнээ мартна гэдэг хийж болох хамгийн зөв зүйл. Түүнээс болж оройтож ярьсан жаргалтай байдаггүй. Өвлийн хар хүйтэн гарнаас нь хөдлөөд явсан гэдгээ. Ээжээс нь нууцаар гэрт нь орж инээлдэж байсан үе. Баяртай өдрөөр авсан бэлгээ гардуулж өгсөн өдрөө мартах ёстой. Чи тавьж явуулах хэрэгтэй. Хэн ч дахиж мэдэрч чадахгүй гэх мэдрэмж байдаг те. Тэгэхдээ тэр нь худлаа, би чамайг бодоод худлаа. Нэгнээсээ зуурахгүйгээр цэгцэл тэр бодлоо. Өнөөдөр нэг л гунигтай өдөр байна. Нөгөө өдөр илүү жаргалтай баймаар байна. Үүнээс хойш дахиж бодож шаналмааргүй байна. Түүгээр бүтээсэн дурсамж түүнээр л дуусах. Бодоод бодоод болохгүй тул бодохоо болиод урагшаа. Хүсээд хүсээд бүтэхгүй зүйл хүсээд ямар ч нэмэргүй. Хэн хэндээ буруу өгөлгүйгээр зүгээр мартаарай. Мартах бол хамгийн хэцүү, тэгэхдээ хичээгээрэй. Би чамайг дассан, амьдралаас хассан. Тэврэх.